22 дээр энэ хуулийн 21 заасан тусгай хамгаалалттай газар нутагт отоглох цэгийг улсын төсвийн тухайн тусгай хамгаалалттай газар нутгийн хамгаалтын захиргааны болон олон улсын төслийн хөрөнгөөр хөрөнгө оруулалтаар байгуулнаа гэсэн энэ заалтаа тайлбарлах уу? Хөрөнгө оруулалтаа энэ одоо ямар жишээ явж байгаа юм? Тэгэхээр энэ баахан отоглох цэг одоо манай байгаль орчин аялал жуулчлалын баахан отоглох цэг байгуулах энийг хөрөнгө оруулалтыг эндээ шийдэд энэ цэгүүд байгуулад энэ ажлыг зохион байгуулаж явах юм уу? Асуултанд хариулъя. 22 буюу энэ жилээс бид нэр тусгай хамгаалалт газар нутгийн тухай хуулийн зөвшөөрлийн тухай хуулийг дагаж орсон 1 сарын 6-ны нэмэлт өөрчлөлтөөр тусгай хамгаалалт газар нутгийн тухай хуулинд оруулж тусгай хамгаалалт газар нутгийн хураамжийг болвол өөрчилсөн байгаа. Хуучин бол 300 төгрөгөөр явдаг байсан. Одоо бол бид нэр байгаль орчин аялал жуулчлалын сайд тухайн хураамжийг журамлаж батлаж орсон хөрөнгө оруулалтыг тухайн тусгай хамгаалалтын захиргаа болвол зарцуулахар ийм зөвхөн боолтуудыг хийсэн байна. Өөрөөр хэлбэл цаашдаа нэгэнт тусгай хамгаалалтын хураамж нэмэгдэж байгаа тохиолдолд нөгөө талдаа тухайн тусгай хамгаалалттай газар нутгийн захиргаа болвол менежментээ сайн явуулахын хэрээр хураамжаа авах тэр хэмжээгээрээ отоглох цэг болон тодорхой хэмжээний бүтээн байгуулалтыг хийгээд эргээд эндээсээ олго олох гэдэг утгыг бид нар оруулж өгч байгаа. Олон улсын хувьд бол манай байгаль орчин аялал жуулчлалын хамтар тусгай хамгаалалт газар нутгуудаар бол манай KFW-гийн төслүүд хэрэгждэг. За ялангуяа TNC-тэй тусгай хамгаалалт газар нутгийн хэмжээг 2030 он гэхэд 30% хүртэл нэмэгдүүлэх ийм хэлбэрээр бид нар ажиллаж байгаа. Тэгэхээр цаашдаа тусгай хамгаалалт газар нутаг гэдэг маань бол аялал жуулчлалыг дэмжих чиглэлээр эдийн засгийн хэрэгслийг бий болгох, энэ өөрөө отоглох цэг хэлбэрээр явах, тэрийг иргэд одоо жишээлбэл хитрхи тухайн газар орон нутагтаа тусгай хамгаалалтанд авч байгаа бид нар ашиглах боломжгүй, суурших боломжгүй, эдийн засгийн хэрэгэл бий болох боломжгүй гэдэг юм утга агуулгад өндөгдөж байгаа учраас тухайн отоглох цэгээр дамжуулсан эдийн засгийн хэрэгэлтийг бий болох энэ менежментиг бид нар оруулж өгч байгаа л гэж ойлгож байна гэсэн үг. За, ер нь зөвхөн анхаараараа ингээл эн чинь одоо энэ дээр төсвөөсөө тэгэл гадаадаас олон улсын янз бүрийн төсөл хөтөлбөрүүд их оруулж ирээл тэгэл хийх юм байшгүй ер нь. Тэгэхээр энэ цаашдаа энийг бас нэх одоо яг хуу юун дээр чуулганы юун дээр чуулганаар орж ирэхээр бас дахиад гүшүүд асуух бах. Ер нь энэ дээр бас бид нар бас ямар бодлоготой байх, аль болохоор хувийн гүшүүдэрийг хийлгэх. За тэр нэг хураамж аваад тэрүүгээр нэг энэ томдлох зүгүүд байгуулж авчих хэмжээний юм цуглуулдаг юм уу юу? Тэр үндэслэл нотлохоо нь юу вэ? Судалгааны юм уу? Одоо авч байгаа юм байна. Та нар тэн дээр тоо баримтаасаа авчраарэ.